Гэр хараалт инженерийн хэсэгчлсэн болон төвлөрсөн дэд бүтэцтэй амны орон сууцны оролт бий болгож, иргэдийн эрүүл аюулгүй амьдрах нөхцөлийг хангах зорилгоор Монгол Улсын засгийн газар сайнх шиг хөтөлбөрийг баталсан. Хөтөлбөр толгойд Баянгошуу, Шархаад, Дамдаржаа, Дарх, Хайлаас, Чингэлтэй орчим гэр хорооллыг хамруулахаас гадна гэр хороолын газрыг иргэдийн оролцоотой дахин зохиомжлох төслийн талбар туслангийн газрыг хамруулах юм. Санх шиг хөтөлбөрийг дэмжиж үндэсний 31 компани хамтран ажиллах бөгөөд эдгээр аж ахуйн нэгж компаниуд тоног хөөрөмж бараа бүтээгдэхүүний ижбүрэн шийдлээ танилцуулсан үзэсгэлэн чингэсэн талбайд гаргасан байна. Энэ хүрээнд нийслэлийн өмч харилцааны газар, нийслэлийн хөдөлгөөний газрын мэрчлэгчнүүд эрд дурдсан газрын иргэд хашаага хэрхэн сайн гашаа болгож өөрчлөх вэ? Дулаарч өмч хэрхэн холбох вэ? Зэрэг зарчлагыг ирээд өгч байна. Тухайн иргэний өмчлж авч өмчлсөн газар нь, тухайн иргэний өмчлсөн газар нь сайн гашаа хөтөлбөрийн хамрагдах хүрээнд орсон байноу үгүй юу гэдгийг л үзэж байгаа юм. Тийм. Иргэд тэгэхээр яаж шалгуулах вэ? Иргэд өмчлсөн газрынхаа гэрээгшлийг авчирч шалгуулах боломжтой. Бид нар яг өөрийнхөө бүтээгдэхүүнийг ард түмэнд танилцуулаад тэгээд хашаанууд яг өөрснөө шинэ сонголтоо хийж байгаа. Тэгээд нэг хашааны шийдэл юм уу, эсвэл хуршийн холбоо хийж ийж тэгээд гудамжаараа шийдэх тийм боломжуудыг бид нар бас танилцуулж байгаа юм л даа. Айлууд бол хоорондоо хоршоод хуршууд бол хуршийн холбоогоор ч юм уу, эсвэл гудамжаараа шийдвэл эхнийхээ өртгийг маш их хэмнэх боломжтой. Хөтөлбөр хүрээнд төрийн банкар дамжуулан жар хүртэл сарын хугацаанд жилийн 5% хүүтэй зээл олох юм. Зээлийн дээд хэмжээ нь 10 сая хүртэл төгрөг байх өгөөд эхний 2 жилийн үндсэн төлбөрөөс чөлөөлнө. Зээлдэгч зээлийн үндсэн төлбөрийнхөө 50% нийт зээлийн үгийн хамт бүрэн хариуцна. Үлдсэн 50% төлбөрт нийслэл буюу орон нутгийн төсвөөс 25%, улсын төсвөөс 25% өнгөлтийг үзүүлэх боломжтой юм.